Хүнд ер нь найз гэж байдаг юм уу? За, үхэр буз бол үнэхээр тасархай шөлтэй. Эсвэл манай пэйжийнхэн намайг дэмжиж байна. Йоо, хамаг би арцааж байна. За, өнөөдөр үхэр буузтай саяхан сошиал ертөнцөөр найзын тухай нэлээн дуйлаантай нэлээн олон хүнд шеэрлэгдэж хүрсэн. За, Загварлаг шопын үүсгэн байгуулагч Оюндэлгэр найз маань үхэр буузтай зочноор оролцож байна. Тэгээд за, энэ бичлэгийг ер нь яагаад хийхэр болов? Тэгээд ер нь сая гаруй хүн бараг үзсэн байна те. Нэгнээсээ нэг юм нуудаггүй байсан. А тэгэл нэг одоо зүйлийг нуучингуут шууд ингээл сонсоол би тэр хүнээс сонссон бол арай өөрөөр хүлээж авах байсан байх. Гэхдээ тэр хүнээс сонсоогүй, өмнөх орой найзтайгаа бүр аймар гоё ингээл яриад л ёстой фитнес митнес яриад, аялал маял яриад, маргааш өглөө нь босоод ирсэн чинь бүр ингээл нэг сонин болцсон байсан. Одоо чам дээр уучлаарай гээд найз нь хүрээд ирвэл яах вэ? Ер нь бол итгэл гэдэг асуудал яваад над руу аймар бичлэгээ хүлээж байгаа. Тэгээд тэгэхээр ямар ч гэсэн яа, хамаг би арцааж байна. Аймар нөгөө хайртай найз. Хоёулаа бүр шал өөр, танай Загварлаг шопоор сонин сайхан юу байна? Дуулгах мэдээ юу байна? Жоохон эмэгтэй бэлэн хувцас зардаг. Тэгээд одоо сүүлийн үед нөгөө нэг майхан зарж үзэж байна. Тэгээ майхнаа бол маш амжилттай зарж байгаа гэж одоо хувьдаа ойлгож байгаа. Би том ч бай, жижиг ч бай юмыг бол зарах тийм авьяас байдаг юм. Байгаад байна. Байгаад байна. Эсвэл манай пэйжийнхэн намайг дэмжиж байна уу? Би өөр нь өөрийгөө тэгж боддог ш. Пэйжийнхээ хүчинд л явж байгаа гэж боддог. Үхэр бууз ямар санагдав нэрээ? Үхэр бууз бол үнэхээр гоё. Үнэхээр гоё. Аймар гоё. Дэглэм барьж байгаа ч гэсэн бас идлээ, баярлалаа. Дэглэм барьж байгаа хэрнээ бүр ингээд тэсэхгүй идээ. Сүүлдээ бүр ингээд шүлэн ингээд сороод байна шүү дээ. Нөгөө шүл бүр аймар гоё, тийм зөөлөн амттай. Айгүй гоё шүлтэй юм байна. Шүл бол аймар гоё юм. Өнөөдөр ирж хамт байсанд баярлалаа. Ямар гоё юм бэ? За, үнэхээр гоё бууз юм шүү. Манайхаа үхэр бууз манай хүргэлттэй. Та хэд маань Уцруун залгаад бас хүргэлтээр авч болно шүү. Үнэхээр супер гоё бууз байна. Яана одоо би ингээд дэглэмээ барьж чадах болов уу? Аймар санагдчихлаа.